Өршөөлийн хуульд төрийн эрх мэдэл албан тушаалаа хувийн ашиг сонирхолтой ашиглаж татвар төлөгчдийн мөнгийг ховдоо завшсан этгээдүүдийг хамруулж байна гэж ардчилсан хувьсгалын анхлагчдын зөвлөлөөс уруушаалаа. Тэд хэлэхдээ төрийн албан тушаалыг эрдэм чадлаар биш эд мөнгөөр худалдан авдаг болж шударга ёсыг буртаглан бозорлож авилга хэл хахуулыг сүлжээ болгон өргөжүүлж байгаа хүмүүс ардчилсан төрийн олд амжилтыг гутааж байна гэж онцоллоо. Энэ нь иргэдийн төр төтгийг итгэлийг алдагдуулж байна гэж үзэж байна. Нийгэмд тусруулсан гэр ахрлын, гэм ахрлын, иргэдэд тусруулсан гэм ахрлын хор хэмжээс шалтгаалж өршөөлийн хувь хэмжээ харилцан адилгүй байх хэрэгтэй. 100,000 төгрөгийн хулгай хийгээд анх удаа шоронд орсон ял авсан хүн 100,000 гаруй төгрөг мөнгө төлөхөөршөрдөд ял авсан хүн хоёрыг өршөөгдөх төрөөс өршөөгдөх хувь хэмжээ яламжтай байх хэрэгтэй. Нийгмийн ганхуулдаг төрийг сарниадаг ийм одоо ноцтой үр дагавартай учраас энэ асуудлыг бид нэр одоо өөрчлөж өршөөх явдлыг бодвол одоо ардчилсан хувьсгалын анхлагчдын зөвлөл эрс урагшааж байгаа маа. Өршөөллийн хувьд Монгол улсын ерөнхийлөгч хэсэгчлэн хориг тавьсан явдлыг шударга ёсыг дэдэлдэг төрийн тэргүүн хүний хүлээх үүрэг гэдгийг онцлоод нийгмийн шаардлага гэдгийг тодтгосон юм аа. Харин энэ хоригийг эсгүүцсэн саналтай байгаа улс төрчид улсын хурлын гишүүдийг улс төрийн аль төвшөнд хүлэн зөвшөөрөхгүй дэмжихгүй байхыг иргэдэд уриалж мэдэгдэл хийлээ. Ерөнхийлөгч хориг дэмжихгүй санал өгсөн улсын хурлын гишүүд болон албан тушаалын хэрэгт холбогдож ял авсан болоод ашиг сонирхлын зөвшөлтөй ардчилсан шударга ёсыг хэлбэрдүүлж үл хашаад хүмүүсийг альва сонголт нэр дэвшүүлэх төрийн өндөр албан тушаалд томилон ажиллах явдлыг мөрөвсөн тасан зогсоог шаардсан. За сонгогчид хандаж одоо шударга зарчимч авиас чадвартай тийм мэрэгжил чадвартай ийм хүмүүсийг сонгохыг ирэх одоо 16 оны сонгуул тийм ээ сонгохыг хандаж сонгогчд уриалсан. Ерөнхий агуулга нь ийм л мэдээллийг гаргасан. А энэ ерөнхийлөгчийн хоргийг яаж хүлээж авснаас байдлыг бас ажиглаж байна. Дараагийн бид асуудлыг тэмцлийн хэлбэрийг өргөнүүлэхдээ бэлэн байгаа. Зохион байгуулалтанд орж байгаа. Ардчилсан хувьсгалыг анхлагчдын зөвлөл нь 2005 оноос эхэлтэй бөгөөд энэ оны 5-р сард байгуулагдсан иргэний нийгмийн байгууллага юм а. Тус зөвлөлд ардын их хурлын депутат, анх хурлын гишүүд, улс төрчид гишүүншлэлтэй байдгийн байна.